За, нийгмийн даатгалын сангаас олгож байгаа юм олон төрлийн үүсгэнүүдийн нэг нь бол тэжээгчийн алдсын тэтгэр гэж байдаг. А, шинэ хууланд байгаа бас хуучин мөрдөгчөөсөн хууланд ч бас байсан. Манай одоо нийгмийн даатгалын сангаас 20 мянган хүүхэд энэ тэтгэрийг авч байна. Яагаад авч байна вэ гэхээр аав юм уу ээж нь одоо тэжээгч нь бурхан болоод энэ хүүхдүүд орлохгүй болчихжээ. Тэгэхээр энэ хүүхдүүдийг болоод ингэдэг та хайж болохгүй, өсөр хайж болохгүй, амьдралын батлагыг нь хангах хэрэгтэй гэсэн үгдлээсээ нийгмийн даатгалын сангаас сар болгоно энэ 20 мянган хүүхдэд тэтгэр өгч байна. Ямар хэмжээний тэтгэр өгч байна вэ гэхээр хамгийн багадаа 650 мянган төгрөг өгч байна. Сар болгоно. А жилд 8 сая гаруй төгрөг өгч байна. А хэдий ямар хугацаанд авах вэ гэхээр тэр хүүхэд 18 нас хүрээд одоо эргцүүлэн бүрэн чадамжтай болох хүртэл өгч байгаа. За гэхдээ энэ хүн одоо хүссэн хүн болон бол авахгүй ээ. Ямар учраас авч өгнө гэхээр тэр аав нь юм уу одоо бурхан болсон аав нь юм уу ээж нь нийгмийн даатгал төлөөд хэрвээ одоо ингээд би явна гэм байдлаар эсэлд ороод бурхан болсон тохиолдолд миний ард үлдсэн хүүхдүүдэд одоо хөтлөрийн чадваргүй хүнд аав ээжд нь тэтгэр болгож өгөөрэй гэж одоо нийгмийн гэрээ байгуулсан учраас өгч байгаа тэтгэр ээ. Энийг бол одоо дэлхийн нийтэд бол том өвлөлтийн нэг мөнгө нэг хэлбэр гэж үздэг.